Эрдэнэ үйлдвэр бол Монголын ард түмний бахар болсон. Одоо миний ойлгож байгаагаар 2021 онд 32.5 сая тонн одоо хөдөр боловсрол түүхэн амжилт тогтоосон. Монгол улсын топ татвар төлөгч одоо 19 удаа хадаарсан. За энэ жил дээр төрийн гис хасж байгаад оюутлага төрүүлж явах шиг байна л да. Татвар төлсөн хэмжээгээр л явах ёстой байсан уг нь бол. За энэ бол миний энэ тавьж байгаа асуулт бол Батмөрөгдөх хүн тавиад байгаа юм шүү. Монголын ард түмэн тавьж байгаа шүү. Надад 55 хүний гарын үсэгт та баялагийн менежмент гэж ярьдаг. Энэ одоо Эрдэнтеи уулын асуудлыг та бас зохистой усууд нь ярьж барьж энийг шийдэж чая гэсэн ийм асуулт тавьсан. Тэгээ би энийг ерөнхий сайдд тавьсан юм аа. Асуултандаа одоо тэр бол тэр болгон одоо сайн хариулт авсангүй. За Ганбаатар сайдтаа бол би санал нэг байна. Ер нь одоо баялагийн менежментийн талаар баялагийг одоо яаж ашиглах чиглэлээр одоо манай сайд бол одоо зөв бодолтой байна, битгий санал нэг байна гэж. За энэ Яндан сайд бол сая одоо хариуцлахгүй гэлээ та. Та бас сайд байсан. Хувийн компаниуд ашиглаад 400 сая долларын борлуулалт хийгээд байхад Эрдэнэ төлөвлөлт ашиггүй гэж юу гэж байгаа үгүй юм чинь. Монголын ард түмэн энийг харж байгаа шүү. Таныг энэ Эрдэнэ төлөвлөлийн дараагаар томилсон хүмүүс бол таныг сайн ажилласаа ард түмэнд энэ өрөөгөө жин өгөөс өгжил томилсон баг. Ийм хариуцлахгүй үг хэлээ сууж яадаг. Ийм байж болохгүй. Тэгээ нэг үе бол ийм мэдээлэлүүд хаалттай байсан. Та бүхэн яриа таны хариулж байгаа Монголын ард түмэн бүгд харж байгаа шүү. Ийм байж ерөөсөө болохгүй. 30 тэрбум төгрөгөөр судалгаа хөгжүүлэлт хийсэн нэг ч үйлдвэр байхгүй. Тэгт 3% үйлдвэр байгуулагдсан байна. Ямар ч хэвсэн компаниудтайгаа ширээний хойно сууж үр ашигтай болох чиглэлээр ажиллах хэрэгтэй. Ямар ч тохиолдолд ямар ч гэрээ хэлцэл хийхэд бол Монгол улсын том эрх ашиг гэж байдаг. Энэ бол Монгол улсын эрх ашиг, Монголын ард түмний эрх ашиг. Өнөөдөр хүн амын 42.5% нь ядуурсан байна. Тэгт нэг хоёр хүн одоо хэдэн зуун тэрүүмаараа одоо амьдар ашиг олж байна шүү дээ. Энэ чинь баялагдараас ийм ашиг болоод байна шүү дээ. Төвний өшөөд талхаа хийгээд онгоцоо нисгээ хийж байгаа улсуудад ярих юм ерөөсөө байхгүй шүү дээ. Сэсийн эрэлт нэмэгдүүл гэж та одоо том үйлдвэрийн захирал хүн ийм бас хариуцахгүй юм ярьж болохгүй шүү дээ. Зисийн эрэлт бол жил болгон нэмэгдэнэ. 2040 он гэхэд оргилдоо хүрнэ. 2040 он хүртэлх одоо энэ бүх хэрэгцээг нэг жилд хэрэглэнэ гэсэн ийм тооцоо гарцсан байна. Тийм учраас бол энэ уулгын тэрэг ашиглах, энэ үр ашигтай болох чиглэл та их зүйл хийх хэрэгтэй шүү гэж байна. Хувийн хэвшлийг дэмжих хэрэгтэй. Эрдмийн тэр ач төхтөнд тэр бол дэмжиж байгаа шүү. Бүтээгдэхүүнээ өгч байгаа, уулгаа өгч байгаа, газар ашиглуулж байгаа, вагоныхаа замыг хэрэглүүлж байгаа, цэвэр усаа өгч байгаа, ач холбогдлын тэр хэсрээ хэрэглүүлж байгаа. Энэ чинь маш том дэмжлэг шүү дээ. Ер нь бол энэ уул уурхаан том том баялагуудыг хувийн хөвшилд ямар нэгэн байдлаар өгчхэд хувийн хөвшил гэж дэмжиж яах гэж хэлдэггүй юм байна лээ. Хувийн хөвшлийг яаж дэмждэг үхээр нэгдүгээрт нь татврын бодлогоор дэмж. Хоёрдугаарт нь мах хүйтэ урт хугацаатай зээлээр дэмждэг. Гуравдугаарт нь үйлдвэрсэн бүтээгдэхүүн хөдлөж авдаг. Ийм гурван дэмжлэг байна. Гэтэл бол мэдээлэл дээр тодорхой хүмүүстэй одоо лобби үүсгээд ингээ яваад байгааг хувийн хөвшил дэмжигч ээ. Энэ бол нэг хэсэг хулгай. Одоо энэ сангууд, мангууд энэ нүүрсний хулгай хөгжлийн банкаа гарч ирж байна. Ингээл яваад байх юм бол энэ нэг өдөр бас гарч ирж. Тэм учраас хувийн эзэмшихгүй байж болно энд. Заавал хувийн эзэмшихгүй. Тэр үйлдвэрсэн дээр өртгшин гэсэн тэр 500 сая доллар шингэсэн байж та энд. Энийг яхаад ингэж үнгүй өгөөд байгаа. Яагаад үнэлж шодолч болдгоо бай. Ингээд байх юм бол энэ ард түмч одоо яаж амьдрах юм бэ? Инфляцтэй идэгдээд эн чинь ямар аимшигтай болцсон байна. Эний төлөө л ярьж байгаа. Түүнээс үүш энд бол ямар нэгэн хувийн сонирхол энтер бол баг. Тэр ач техн байна уу тэр Эрдмийн байна уу тэдэнд бол буруу өгөхгүй. Ягаад тэгэхээр тэд бизнесийн одоо ашигын төлөө явж байгаа юм. Тэдэнтэй хэлцээрийн ширээний хой сууж байгаа төр төлөөлж байгаа осууд буруу байгаа баг. Энийг засах хэрэгтэй. Энийн төлөө бол явнаа цааш та. Ийм хариуцлахгүй юм ярь санаар болохгүй шүү дээ. Таны үг биш байхаа.
засах хэрэгтэй. За. Улсын хурлын